Түүтэй газраа зарахгүй шүү. Би газар зарсан ихтэй сургуулиудын төрийн сургуулийн захирлыг шууд халаа шүү. Байраа зарахгүй шүү. Сургуулаараа бизнес хийхгүй шүү. Энэ бол хатуу шаардлага шүү. Хатуу шаардлага. Одоо яг өнөөдрийн байдлаар надад төрийн ихтэй сургуулиудын 104 тэрбум төгрөг өнөөдөр арилжааны банкнд байна. 104 тэрбум төгрөг. Инхгүй ээ. Ихтэй сургууль бол арилжааны байгууллага биш. Мөнгө хүлдэг байгууллага биш. Төрийн дансан дээр энэ мөнгө байж шүү. Төрийн дансан дээр. Төрөө санхүүжилт байхгүй гэж хэлээд байгаа юм байна лээ. Өмчн төрийнхөө. Тийм учраас цаашдаа төрийн дансанд энэ мөнгө байрснаа. Элдв одоо шалтгаг шалтгаан хэлэхгүй шүү. 104 тэрбум төгрөг мөнгө хүлээ суухгүй шүү. Та нар мөнгө хүлдэг ламбард биш. Банкус санхүүгийн байгууллага биш. Ийм чиглэлээр одоо бас нэгэн сан санаачлагтай шахаж шаардаж ажиллая шүү. Эзэн нэмээ мэднэ. Иргэн усаа ашнаа. Тэгээ цаашдаа энэ ихтэй сургуулиудын засаглалыг бол энэ хамт олноосоо л гарч ирэх хэрэгтэй гэж ойлгодог. Яг бүлээн зөвшөөрөгдсөн энэ хамт олон дотроос л гардаг. Засаглал нь ийм байгаасаа л гэж би хүсэж байгаа. Тэрнээс биш одоо хэн нэгэн сүм баригч хурж ирэх ямар шаардлага байхгүй. Би ямны удирдлагууд тэлсэн шүү дээ. Би нэг ч сүм баригч дагуулж ирэхгүй гэж. Бүгд санаа зовлтгүй ажил хийцгээг хэлсэн. Ажил ачаалдаа багийн сэтгэлгээтэй бай, бивэндээ итгэл өг, халуун дулаан уур амьсгал бүрдүүл, салбардаа бүлээн зөвшөөрөгдөх.